Я сайн байцгаана уу манай хаан сар шиндээ сайхан шилцгээсэн үү бүгдээрээ. Бас Валентиныхаа баярыг гоё тэмдэглэцгээсэн баха гэж найдаж байна. Тэгээд өнөөдрийнхаа ярианд хэдүүлээ орцгоё. 1981 оны 6-р сарын 1-нд нэгэн зочид буудлын иргэн тойрноос их хүн өмхийн үнэр ханхалж байна гэх дуудлагыг цагдаагийн байгууллага хүлээж авсан байгаа. За цагдаа нар тухайн газраас өгсөн буугал гарч ирэх биздэ гэж найдаж очсон боловч 28 настай Линда Сатн гэх эмэгтэйн илжирсэн цогцыг олсон. За энэ хүү зочид буудал нь тухайн үедээ биеийн үнэлэлт, мансууруулах бодис зэрэг өөлтлүүд гаарсан газар байсан гэдгээрээ алдартай байсан аа. Эмэгтэйн цогцыг олоход яг л аратан амтны халдлагад өртсөн юм уу гэмээр зэрэмдэг болсон байсан ба ясан дээр нь маш жоохон хэмжээний махнууд нь үлдсэн байсан гэдэг. За гэхдээ цагдаагийнхан үүнийг шууд л аллах байна гэж үзсэн бөгөөд хохирогч бүсгүй яс болсон бугуйнд нь гав зүсэн байсныг олсон. Мөн түүний дотор өмдгий хөлнийхэн доод хэсэг хүртэл шувталсан байсан ба оймсон дотроос нь мөнгө олцсныг үүсвэл үүнийг дээрмийн зоригтойгоор үлдээгөө гэдгийг баталсан байна. За мөн энэ цогцсны бие мах бодисын байдлаас харахад энэ газар нь хэргийн газар биш байсан бөгөөд өөр газар хөнөөчхөд энд авчирч хайсан гэж үзжээ. Задлан шинжилгээгээр эмэгтэй хэн байсныг тогтоосон бөгөөд нас бараад 3 хонж байсан гэдгийг мөн тогтоосон. Түүний цогцос маш хурдан илжирч муудсан нь хоёр хөхийг нь тасалж аваад ил шарх үлдээсэнтэй холбоотой гэж үзсэн байна. Задлан шинжээч эмчийн тодорхойсон бас нэг сэтгэл имзэглүүлэн мэдээ бол эмэгтэй амьд хэрүүн байхдаа биелгийн бүлэх хүчирхийлэлд өртөж мөн амьд байхдаа зүүн хөхөө тасдуулсан гэх мэдээ байсан. За алуурчин эмэгтэй хүчирхийлж гавлаж байгаад хөхийг нь тастаж хөдөлгөөнгүй барьж байгаад биеийнх нь эн тэндгүй хутгалж хөнөөсөн байна. За энэ явдлын дараа Синтия гэх эмэгтэй бүлэг итгээдүүдийн халдлагад өртөж азар ам болтарсан байдаг. 1982 оны 2-р сарын 14-нд зөөгч бүсгүйн цогцос замын хажуу дахь машин дотроос олдсон. Түүний төрөвчин суудл дээрээ байсан ба машин нь асаалттай байсан гэдэг. Алуурчин эмэгтэй хүчиндэж тамлан зовоож зэрэмдэглээд замын хажууд машин дотор нь орхисон. За энхүү эмэгтэй цогцос олдсноос хэд хоногийн дараа Испани гаралтай эмэгтэй цогцсыг цагдаа нар олсон байна. Эмэгтэй хүхийг тасартлан зэрлэхээр хадсан байсан. За мөн биеийн дээр нь гар хангалах хийсэн байдалтай олдсон. За энэ үеэр нэг юм үзэж хардаг зүүн бэлэгтэй хүн цагдаа нарт энэ хэргийг гэр бүлтэй энэ газрын ойршин суугч амьтанд хайртай нэгэн үйлцэн гэж хэлдэг байсан гэдэг. 1982 оны 5-р сарын 15-нд Remax-ийн офисын дарга нь ажилдаа ирэх үедээ хаалхан төгжээтэй байгааг хараад гайхсан. За тэрээр дотогш нэвтрэх үедээ зам дээр эмэгтэй хүний хос гутал, косметик болон түлхүүр гинж зэрэг байхыг олжээ. Тэрээр хүн юмаа алдсан байж болзошгүй гэж бодоод цагдаа дуудсан. За офисын дарга цагдаа нарыг хүлээж байх зураа түлхүүрийн оосрыг нягтлан харуул компанийнх нь лого байсан гэдэг. Мөн энэ түлхүүр нь тэдний офисын хаалганд яг таарч байсан. За энэ үеэр мөрдөгч нар ирж энэ нь Remax-ийн ажилтан болох Лоригийн эд зүйс болохыг баталсан. Мөрдөгчд Лоригийн хуршууд болон бусад хүмүүсээс тодорхойлолт авч тухайн өдөр тэрээр юу өмсөж явж байсан эсэх мөн бас бус мэдээллүүдийг цуглуулжээ. Эмэгтэй офисынхаа үүдэнд ирээд хаалгаа онгойлгох гэж байх үед нь түүнийг хин нэгэн авч явсан гэж үзсэн. За гэсэн хэдий ч эмэгтэйн цогцыг бүхэл бүтэн 5 сарын дараа олсон байна. Цогцыг оршуулгын газраар алхаж явсан анчид анх олсон бөгөөд үзлэг шинжилгээгээр Лориг алуурчин хэд хоногийн туршид амьд байлгаж байгаад хөнөөсөн гих ба алсныхаа дараач цогцыг хэсэг хадгалж байгаад оршуулгын газарт хайсан гэж дүгнсэн. Мөн задлан шинжилгээгээр Лориг удаа дараа хүчинсэн болох нь тогтоогдсон бөгөөд хүүхийг нь бас л тасалсан байсан. За мөн Лори сүхтүүлсэн байсан бөгөөд үхэлд хүргэсэн зүйл нь энэ хүү сүхтүүлэлт байсан гэж тогтоожээ. За мөн оны 5-р сарын 29-ний өдөр Хонконгоос Америк руу нүүж ирээд 3 жил болж байсан Швей гэх эмэгтэй алга болсон. Тэрээр гэр бүлээрээ Линлин гэдэг ресторан ажилуулдаг байсан бөгөөд
Тухайн алга болдог өдрөө эрэгтэй дүүтэйгээ ресторанд ажиллаж байгаад тарсан гэдэг. Тэд тараад машиндаа сууж явж байхдаа ресторанаас ширээ авч явлаа гэж дүүтэйгээ жоохон маргалцсан бөгөөд маргааны улмаас дүүн замдаа машинаа зогсоож чи аав ээжтэй хамт яваад хараа гэж эхчээгээ зам дээр үлдээсэн байдаг. Эцэг эхийнх нь хувьд удахгүй тэр замаар дайрч өнгөрөх байсан гэдэг. Харин гэрийнх нь тухайн газраар яваад охиноо замаас олоогүй бөгөөд дахин дахин нөгөө замаараа явсан ч олоогүй учраас цагдаад хандах болсон. За гэрийнх нь шүэй эмэгтэйг ямар ч мөнгөгүй байсан бас англи хэлээр маш муу ярьдаг гэдгийг хэлж санаан зовсоор байсан гэдэг. Цагдаа нар тухайн газрын эргэн тойрныг шалгасан ч юуч олдоогүй. За тэгээд 82 оны 9-р сар буюу энэ явдлаас 4 сарын дараа цагдаад цогцос олдлоо гэх дуудлага ирсэн. За энэ нь Швейгийн цогцос байжээ. Түүний цогцос дүүгийнхээ машинаас буугаад хэдхэн милийн зайгаас олдсон бөгөөд задлан шинжилгээгээр гавлын ясны гимтлээсээ болж нас барсан нь тогтогцсон. За эмэгтэйг өмсөж явсан хувцаар нь л гэрийнхэн нь таних байснаас бусдаар ямар ч таних боломжгүй болсон байсан. За үүний дараа 1982 оны 6-р сард Энжел гих бие үнэлэгч бүсгүй Джон гих залуугийн машинд суужээ. За эмэгтэй машин суухад өөр бусад залуучууд байсан ба машины доторх талд гав зүүсэн байсан гэдэг. Үүний дараагаар ирчүүдийн нэг нь Энжелд хутгаа өгөөд өөрийнхөө хөхийг зүсэ гэж хэлсэн. Эмэгтэй хэлснээр нь хийсний дараа залуусын нэг нь хутгийг булаан авч хөхийг нь илүү гүнзгий зүссэн ба. За дараа нь хөхийг нь зүссэн шархан дээр нь тэд гараа хангалах хийж эхэлсэн бөгөөд энэ ажлаа дуусмагцаа эмэгтэйн зүсэгцэн хөхийг скотчтод гудамжинд хаяжээ. Энжел бүсгүй цагдаад мэдэгдэж халдагч этгээдүүдийн талаар дүрсэлсэн ч тэдний нэр усны талаар мэдээлэл маш хомс байсан бөгөөд гэмт хэрэгтнүүдийг олж чадахгүй байсан. За мөн оны 8-р сард голын эрэг орчмоос Сандра гэх эмэгтэйн цогцос олдсон ба тэрээр хутаглуулж, боомлуулж, зүүн хөхөө тасдуулсан байдлаар олдсон. Задлан шинжилгээгээр эмэгтэй нас барснаас хойш 6 цагийн дараа олдсон гэж мэдэгджээ. Энэ явдлаас сарын дараа Роузгийн эмэгтэй цогцос мөн л олдсон бөгөөд босад хохирогчдийн адилаар хөхөө тасдуулсан байсан ба хар өнгийн оймсоор боомлуулсан байдалтай байжээ. Мөн түүний нүүр толгой хэсэг рүү маш олон тоогоор цохилт орсон байсан ба нүүрээр нь түүнийг таних ямар ч аргагүй байсан гэдэг. Эмэгтэй толгойдоо авсан гимтлээсээ болж нас барсан гэх ба гитэс ходоод орн дүүрэн цус хурсан байсан. За тухайн оны 9-р сарын 11-нд Карл гэх эмэгтэй дэлгүүр хэсэж явж байгаад алуулсан. Түүний цогцос энэ явдлаас 5 жилийн дараа олдсон бөгөөд осол гэж дүүгнэгцэн. За яагаад гэхээр 5 жилийн дараа олдсон цогцсон дээр задлан шинжилгээ хийх ямар ч боломжгүй байсан гэдэг. За энэ хүү явдлууд дандаа 82 онд болж байгаа шүү. Тэгээд 10-р сард Чикагогийн төмөр замын орчмоос Беверли гих эмэгтэйг олсон байгаа. За түүний хоёр хүүхийг нь тасалж биеийнх нь дээд хэсэгт олон удаа хутгалсан байсан. Халдагч этгээдүүд эмэгтэйг үхсэн гэж бодоод биеийг нь хаяад явсан ч азар эмэгтэй амьд байсан бөгөөд хажуугаар нь өнгөрч явсан хүн түүнд одоо цагдаа дуудаж тусалсан байгаа. За Беверли гих энэ эмэгтэй цагдаа нарт бүхэл санаж байгаа болсон явдлын талаар ярьсан. Тэрээр цонхон тентээ улаан машин түүндэр ирж зогсоод ганц болцоход хідвэ гэж асуусан гэдэг. Харин жолооч залуу эмэгтэй хийснээс илүү өгнө гэж одоо түүнд амлахад Беверлид маш эвгүй санагдсан ч тэрээр өөрөө машин суухыг зөвшөөрсөн. Жолооч нь 25 орчим настай туранхай эр байсан гих ба хөрөн өстэй бас сахалтай нэгэн байсан гэдэг. Мөн түүний өмсөж явсан цамц болон сандалыг тэрээр цагдаа нарт хэлсэн байгаа. Беверлиг машин цуумагт залуу буу гарган ирж машины арлуу суу гэж хэлсэн бөгөөд машины голоор нь тусгаарлсан панерын хаалга байсан гэдэг. Тэрээр машины хойно ороход ханын дагуу багаж хэрэгсэл болон модон тавиуруд цахилгаан утаснууд байсан. Мөн машины дотор тал шал таад зэрэг нь хевстэй байсан гэж мэдүүлжээ. За мөн залууд Беверлиг хуцаа тайлахыг тушааж дараа нь түүний гавлаад бэлтгэлийн хайрцаанд орохыг албатсан зэргийг цагдаа нарт мэдгэцэн байгаа. За тэгээд энэ хүү эмэгтэй маань эмнэлэгт хевтэн эмнэлгийн тусламж үйлчилгээг авч байсан. За энэ явдлын дараагаас Рафл гэх эрийг нэр нь үл мэдэгдэх өөр нэг эрийн хамт
өөдөөс нь гал нээсэн хэрэг гарсан байгаа. За Рафал гих залуу болохоор газар дээрээ нас орсон. За тэгээд цагтаа хүчнийхэн маань энэ хооронд мэдээж зүгээр суугаагүй гинт хэрэгтнүүдийг хайж ирэн сурвалжилж байсан бөгөөд биеийн үнэлгч нартай ярилцаж тэдэнд нөгөө улаан машины талаар дэлгэрэнгүй мэдээлэл бүхий хуудсуудыг тарааж байсан. За тухайн улаан өнгийн машиныг ирэн хайх ажиллагаа явж байх үед Чикаго хотын цагдаа нар тухайн машиныг төв гудамжны хавцаа байрлаж байхыг олсон байгаа. Цагдаа нар машин дээр очиход өмнөх хохирогч болох Беверлигийн хийснээс шал өөр хүн жолооны ард сууж байсан гэдэг. Харин цагдаа нар машины дотор талыг ажиглахад Беверлигийн хийсэндээ яг таарч байсан гэдэг. Цагдаа нар жолооны ард сууж байсан хүнээс энэ хиний машин бэ гэж асуухад тэрээр манай дарга болох Робин гэдэг хүний машин гэж хэлсэн. За түүнээс чи хаашаа явж байгаа юм бэ гэдэг талаар асуухад даргатайгаа уулзгаар явж байна гэж хэлжээ. Ингээд цагдаа нар түүний машиныг дагаж явхаар болсон. За мөн улаан машиныг жолоодож байсан жолооч Робин руу залгаад чамтай цагдаа нар уулзахыг хүсэж байна гэж хэлэхэд Робин гарч ирсэн. За тэрээр гарч ирэхэд цагдаа нарын анхаарлыг татсан зүйл бол хохирогч эмэгтэйн дүрсэлсэнтэй яг таарч байсан бөгөөд өмссөн хувцснууд нь хүртэл яг таарч ижээ. За цагдаа нар түүнд энэ машин гинт хэрэгтэй холбоотой байж болзошгүй мэдээлэл ирсэн гээд түүний хилцс дээр очиж байцаах хэрэгтэй байгааг хэлсэн байна. За Робин энэ үед байцаалт өхийг зөвшөөрсөн. За Робиныг байцаах үед одоо түүний өмнөх амьдралын талаар жоохон мэдээллүүдийг олж авсан байгаа. Тэрээр эдгээр аллагууд үүлдэгдэхээс 2 жилийн өмнө 14 настай охинд бэлгийн хүчээр хиллийг үүлдэж баривчлагдаж байсан болохыг тогтоосон. Мөн түүний өмнөх амьдралыг ухаж үзтэл тэрээр өсвөр насандаа төрсөн дүү охиноо хүчиндэж байсныг илрүүлсэн байдаг. За тэгээд хэдийгээр энэ байцаалтын үед Робинос ганцхан машиныхын талаар л асуултуудыг асуусан ч тэрээр дараагийн 7 хоногийн дахин байцаалтандаа өмгөөлөгчтэй ирсэн байдаг. За харин нөгөө машиныг анх олоход жолооны ард сууж байсан Эрик Эдвард гих ба тэрээр байцаалтанд орохдоо 78 хуудас бүхий мэдэгдэл өгч хэрэгээ хүлээсэн байгаа. Тэрээр байцаалтын үеэр даргаасаа буюу Робинос маш их айж байгаа нэлтэйсэн. Сүүлд буудулсан хоёр эрэгтэйг буудах үед Эдвард жолоо борж байсан гэдгийг хүлээсэн бөгөөд эмэгтэйчүүдийг хүчиндэж хөхийг нь тасалж хөнөөсөн гих мэт одоо бүхий л үйлцэн гинт хэрэгүүдээ хүлээсэн байгаа. Тэрээр мөн дарга нь эмэгтэйчүүдийн хөхийг огтлж байхдаа маш их догдолдог байсан талаар хэлсэн. Мөн түүнийг өөрийг нь хохирогч эмэгтэйчүүдтэй хүчээр унтуулдаг байсан гэж ярьжээ. За энэ хүү байцаалтын үеэр Робиныг өөр өрөөнд байцааж байсан ба түүнд хохирогч 7 эмэгтэйн зургийг үзүүлэхэд тэрээр алийг нь ч танихгүй мэдэхгүй гэсэн хариултыг өгч байсан. Харин түүнийг цагдаа нар хонглоор дагуулж яваад хэрэгээ хүлээж байгаа Эдвардыг харуулжээ. За Эдвард энэ үед Робиныг харбагцаа зүгээр сүнсэн зайлсан юм шиг болсон бөгөөд ярьж байсан түүхээ гинт өөрчилж эхэлсэн гэдэг. За тэрээр манай дарга ерөөсөж хүн алж үзээгүй гэж ярьж эхэлсэн. За харин цагдаа нарын хувьд Робиныг байрвчлах хангалттай нотлох баримт байгаагүй улмаас түүнийг тавиад явуулсан байгаа. За харин Вашингтоны эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байсан хохирогч Беверлид Робиныг зургийг үзүүлэхэд тэрээр над руу дайрсан хүн мөн байна гэж баталсан байгаа. За Робин бол цагдаа болон байцаагч нарт ерөөсөө доривтой юм ярьж өгөхгүй байсан учраас түүний ойр тойрныхан болон уулзаж учирч явсан хүмүүснээс нь байцаалт авахар болсон. За тэгээд энэ хүү байцаалтуудын дүнд тэрээр баг залуудаа бэлгийн хайрцаанд орох гэж байгаа эмэгтэйчүүдээсээ хүүхэд чинь зүү ингээд хатхуу хатгаж болох уу гэж асуудаг байсан гэдэг. Мөн Робины ихнэртэй ярилцахад тэрээр нөхөр нь өөрийнх нь хүүхийг зүсдэг талаар хэлсэн. За гэхдээ хизээч нөхрийнхөө эсрэг мэдүүлгүүдийг өгч үзээгүй гэжээ. За зарим хүмүүс Робиныг юр бусын эрх мэдэл тийм татах уйдастай өөрийнхөө хүссэн зүйлийг бусдаар биелүүлүүлэхийг тулгаж чаддаг ийм чадвартай хүн гэж тодорхойлсон. За эдгээр байцаалтын үр дүнд цагдаа нар яг л хайж байсан хүнээ олсон гэж үзсэн бөгөөд түүний эдгээр аллагуудын ард яг хинхэн байсан хинхэн холбогдогч болохыг үргэлжлүүлэн судалж эхэлсэн. За судалж явах явцад 81 оны үед Робин бусад
гурван хүний хамт зочид буудалд нийлэн удаан хугацаагаар өрөө түрээсэлж амьдрсан гих ба 29 настай Робин өөрөө 24 настай Эдвард, 21 настай Эндрю болон 24 настай Томас нар байсан. За Эндрю Томас хоёр бол төрсэн ахтуус байсан. За тэдний энхүү түрээсэлж байсан зочид буудал нь бол анхны хохирогч олдсон зочид буудал болж таарсан. Ингээд хоёр гинт хэрэгтнийг барьсан цагтаагийнхан гинт хэргийг хамтран үйлцэн байж болцошгүй ахトゥ хоёрыг мөн байцаалтанд дуудаж тэд мөн хэрэгээ хүлээсэн байгаа. Дөрүүлээ нийлж хит хитэн эмгтээчүүдийг хулгайлж хүчндэлж аасан гэдгийг хүлээсэн бөгөөд эмгтээчүүдийг зэрэгмдлэхийн тулд хутаг лаа зонгоологч Пиретик зэргийг авч явдаг байснаа хэлжээ. Мөн тэд сатаны зан үйл хийж байна гэх нэрийдлэр нас барсан эмгтээг зэрэмдэглэж хүүхийг нь тасасныхаа дараа дээр нь гар хангалах хийдэг байсан гэж ярьсан. За тийгээ зогсожоогүй гар хангалах хийснийхаа дараа биеийнх нь хэсгүүдээс иддэг байснаа мөн хэлсэн. За тийгээд үнхээрийн аимшигтай нарийн зөвлөлүүдийг тэрээр ингээд алхахын үеэр үлддэг байснуудаа ярьсан. За гэхдээ би эднэрийг энд ярихгүй үнхээр жоохон сонсоод эвгүй байсан хэрвээ өсч байгаа бол та нар өөртөө судлаад үзэж болох байха. За түүний ах Томсын хувьд болохоор хит хитэн хэргийг хамтарч үлдсэн гэдгээ хүлэн зөвшөөрсөн бөгөөд аллуудын нарийн зүйлсүүдийг бүгдийг нь хэлсэн ба эмгтээчүүдийн хөхийг тасалчхаад Робин тасарсан хөхнүүдийг нь хайрцагт хадгалдаг байсан гэж ярьсан. За нэг удаа тоолоход 15 хөх тэр хайрцагт байсан гэж мөн хэлжээ. За тэгээд энэ бол гемт хэргийн түүхэнд Reaper Crew гэдгээрээ алдартай. За энэ хүү нэгдэл нь 80-аад оны ихэр Чикаго хотыг бол донслогсон сатаны шүтлэгтэй Ганнибал гемт хэргийн бүлхэн байсан. За энэ хүү Reaper Crew-гийнхан болохоор нийтдээ 17 эмэгтэй болон нэг эрэгтэй хүмүүсийг тус тус хөнөөсөн гэж буруутгагдсан бөгөөд тэдний энэ жигшүүрт аллагын хэрэгүүдийг цогсоосон ганц зүйл бол 1982 онд тэдний баривчлагдсан энэ явдал байгаа. За ингээд бусдынх нь нэрлснээр дараг гис нэрлэгдэх Робин Гэхтиг 18 аллагад бүгдэнд нь буруутай гэж үзэн 120 жилийн хорих ялыг оноосон байгаа. За Эдвардд болохоор 1-р зэргийн хүн амны хэрэг үйлцэн гэж цаазаар авах ялыг оноосон ч бүх насаар нь хорих ял болгож өөрчилсөн. За Эндрюгийн хувьд болохоор тариа тарж унтуулах буюу цаазаар ахуулах ялыг сонссон бөгөөд Томасын хувьд 1-р зэргийн хүн амны хэрэг үйлцсэн гэж бүх насаар нь хорих ялыг оноосон ч 70 жилийн хорих ял болгож өөрчилсөн байгаа. За тэгэхээр бид нар цоврол алуурчин гэдэг зүйлийг сонсож байснаас биш цоврол алуурчдын ийм бүлгэм гэдгийг бол нэг их бас сонсож байгаагүй. За энэ нь өөрө гинт хэрхийн түүхэнд бас ховор тохиолдт гэмээлээ. Тэгэхээр одоо тэгэхээр хэдүүлээ энэ Reaper Crew гэх энэ сатаны шүтлэгт бүлэгмийнхны талаар жоохон ярьцгаая. За энэ хүү бүлэг бол дөрвөн хүний бүрэлд хүнтэй дээр дурдсанчлан эдгээр дөрвөн хүн гинт хэрэг үлдсэн гэж ерөөхдөө баривчлагдсан. За тэд Робини их нэрийг ажилдаа явсны дараа хүүхдүүдийг нь унтаж байх хооронд тогтмол гэрт нь уулздаг байсан. За мөн Дэврийн өрөөг нь засаж янзлаад улаан бүтээлэгтээ тахилын ширээг бүтээж тухайн Дэврийн өрөөг тэд бол сатаны сүм гэдэг газрыг бүтээсэн байгаа. 6 ширхэг улаан хар загалмайг ханандаа өөлгсөн бөгөөд лаагаар тэр өрөөг гэрэлтүүлдэг байсан гэдэг. Мөн хохирчдыг ихвчлэн тухайн газраа буюу сатаны сүм гэгдэх тэр Дэврийн өрөөндөө алдаг байсан. Тэгээд өөр өөр газар аваачиж хайдаг байсан. За энэ хүү бүлэгмийн дөрөв эрэгтэй хохирч эмэгтэйчүүдийг тамлаж хутгаар сийчиж байх зур Робин сатаны библийг уншдаг байсан. Мөн хохирчдийн хүүхийг дандаа амьд байхад нь тасалдаг байсан гэжээ. Тэд сатаны зан үйлийг ёсчлон үйлдэж байна хэмээгээд Дэврийн өрөөнд алсан хохирчдийн хүүхийг нь мөн иддэг байсан. За энэ хүү гаж зан үйлийн өөр нэг хэсэг бол ирчүүд тасарсан хүүх рүү гар хангалах хийх ёстой бөгөөд үрийн шингэнээ цацах зуур нь Робин сатаны библийг мөн уншдаг байсан гэжээ. За бусад ирчүүдийн хувьд энэ хүү ёс бус зан үйлүүдийг үйлдсэний дараагаар Робин өөрөө ажилдаа орж цогцоодыг хэсэг хэсэг болгон хувааж махнаас нь иддэг байсан гэж ярьсан. За энэ хүү Reaper Crew-гийнхны удирдахч болох Робин Гэхтиг болол бусд нь юр бусын хүч чадалтай бөгөөд өөрийн дагалдагч нартаа оюун санааны бие бялдрын хувьд бүрэн төгс хянаж одоо иргэшээлтэй байлгах тийм хүч чадалтай хүн байсан гэж тодорхойлдог. Түүний дагагч 3 ирн хожим нь бид яг л ховс тулсан юм шиг ингээ санагддаг байсан гэдгийг хэлсэн бөгөөд
түүний энхүү хүчнээс ямар ч цогтох боломжгүй байсан гэдгийг мөн ярьсан. За энэ хүчгээд байгаа зүйл нь бол аллах үйлдэж каннибализм хийх замаар тэдний хүсэл зоригийг бадрааж хүч тэнхээ өгнө гэдгийг итгүүлдэг байсан явдал. За мөн гурван дагалдагч залуугийнх нь хувьд хэрвээ түүний хүснэр хийхгүй бол Робин өөрсдийг нь алнаа гэдгээс бас имээдэг байсан гэж ярьсан байгаа. За мөн бусад сатан шүтлэгтнүүдийн нэгэн айлаар Робин дуун доторх нууц тийм далд утга мессежүүдийг сонсхийг маш их хичээдэг байсан гэх ба ихэвчлэн хард рок метал дуунуудыг сонсдог байсан. За яг л Manson Family-гийн шиг за та нар санаж байгаа хаа Manson-ы гаж урсгалын бүлгэм гээд би нэг дугаар оруулсан байдгийг та нар мэдчихэе. Тэгээд сонирхох юм бол тэр дугаараа бас үзээрэй. За бас нэг сонирхолтой зүйл гэвэл шүүх хурлын үед гурван дагалдагч ирнэ Робини эсрэг ямар ч мэдүүлэг өгөөгүй бөгөөд үүгээрээ тэд одоо Manson-ы дагалдагч нартай төстэй гэдгээ бас харуулсан байна. За бас та нартай сонирхуулдах маш сонирхолтой нэг зүйл бол Робин тухайн үеийн цуврал алуурчин болох Джон Гейси Вейн гэдэг хүний компанид ажилладаг байсан явдал байгаа. За Джон Гейсигийн хувьд бол тэрээр залуу эрчүүдийг хөнөөж байшингийнхаа доор болдог байсан ийм алиалагч дүртэй цуврал алуурчин байсан. За энэ хүү алиалагчийн дүртэй цуврал алуурчин нь баривчлагдсныхаа дараа өөртөө нь хамтарч ажилладаг мөн хит хитэн алгыг нь хамтарч үйлцсэн хүн байдаг гэдгээ хэлсэн ч хизээч хамтрагчийнхаа нэрийг дурдаагүй. За гэхдээ түүний хэлсэн нэг сонирхолтой зүйл бол тэр хамтрагч нь өөрийнх нь оролцоогүйгээр өөрөө аллах үйлцэн гэж одоо тухайн хамтрагчийнхаа талаар ярьсан байдаг. За алиалагч алуурчин 1994 онд цаазаар авахулсан байдаг юм байна. За харин Джон Кейси Вейни хамтрагч гэж яриад байгаа залуу нь магадгүй Робин гихт байсан байж болцсошгүй гэдэг ийм таамаг байдаг байгаа шүү. За өнөөдрийн манд дугаар танарт таалагдсан бол лайк, subscribe дараарай. Бас Crimecast сонсогчд гээд групптэй нэгдэрээ мөн сэтгэлтлээ үлдээгээрэй. За тэгээ дараагийн дугаараараа уулзтлаа баяртай.